Намасте. Багийнхан, муугийн хчээ, дээрийн хчээ. Сайн уу? 2015 онд та гурвын маань Монголдо авчирч үрс суулгасан үр чинь ийм сайхан 5 жилд ургаад цэцэглээд Grandmaster Choco гэсэн ашрамд ирээд бид нар Архадаг йогийн үрчүүдийн хоёр мастертайгаа ирээд хийгээд 4 өдрийнхаа хамгийн сүүлийн өдөр нь ингээ байж байна. In your neighborhood. Who are you gonna call? Бид нар энд хичээл сууж, бусад архаткуудтай уулзаж тэдний одоо санал бодол одоо тий энд мэдэрч байгаа мэдрэмж тэр бүх зүйлд одоо суралцаж, ярилцаж ийм гоё уулзалтууд болж байна. Бидний нэг архатикаар бол жил бясалгах юмыг 4 хоног дотор бид нар бол гүн цэвэрлэгээ, эмчилгээ, миний засал эмчилгээ маш нарийн нандин. Бясалгалыг маш сайн одоо хийж байгаатай холбогдуулаад одоо 2 3 жил хийцэн, 5 жил хийцэн хүмүүсээс хамаагүй илүү түвшинд байгааг багш нар маань ерөөсөө гайхаад барахгүй одоо бид нарыг товт магтаж байлаа. Энэ нь үнэхээр сайхан байлаа. Үнэхээр огшиж байлаа. Тэгээ бид нар галын наадам дээр юугаа үлэмжийн чанараа дуулаад ингэж байхад за тэр гадаадын хүмүүс маань үнэхээр ямар сайхан юм бэ. За түүн дотроос Цэцэнбилэг эгчийн дуу хоолой болоод бид нарыг маш сайхан өндөрт авч явж байсан. Түүнд бид нар их баяртай байлаа. Үзэсгэлэнтэй хөөрхөн царайг чинь үзэн үзэн ханшуй. Мастер багш одоо йог заагаач ээ гээд хүсэлт тавиад тэгээд энэ багийнханд одоо йог Энэтхэг оронд ирээд Монголоос ирээд ингээд орж 4 өдрийн хичээл орлоо. Тэгээд энэ хичээл орж явах явцдаа ингээд маш их сайхан тийм энергийг мэдэрч тэгээд энэ йог гэдэг тэгээд мөн оюун санааны хөгжил ямар мундаг одоо амар амгаланг мэдрүүлдгийг эндээс бол мэдэж аваад энэ их хүч, энэ их энерги, энэ их хайрыг энэ бүх энэ одоо байгаль дэлхий, энэ сайхан энэ аашрамын энерги, багшийн энэ энерги, энэ бурхдын энэ ариун энэ сайхан ариусгал энергийг мэдрээд маш их сайхан байлаа. Та нартаа баярлалаа. Энэ арга хэмжээг зохион байгуулсан, зохион байгуулахад бас одоо ингэж хамтран ажиллаж биднийг бас ингэж хөтөлж ирүүлсэн одоо бүгдээрэнд бол баярласан талархснаа одоо илэрхийлж байна.